За үзэгч та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. Өнөөдөр бид нэр түүхийн хэлхээ нэвтрүүлгийнхээ цувралаар Улаанбаатар хотын тухай ярилцсан. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын сүүлчийн 100 жилийн түүхэнд болсон онцлог үйл явдлуудын тухай ярилцах юм. Энэ сэдвээр ярилцахын тулд бид нэр судлаач Сүхбаатар профессор, за тэгээд судлаач Очбод Баяр нарыг одоо урьд байгаа. За өнөөдөр бол нийслэлийн тухай ярилцахад та бүхэн бас мэдэхгүй санаж мэдэхгүй тэм зүйлүүдээ ч одоо сонсох бах. За түүнээс гадна мэдж байгаа зүйлөөч тодруулан авах боломж өрдөж байна гэж ингэж бодож байна. За ингээд эхний асуултыг Үлзий Баатар маань тавих уу. Тэр монголчууд бол яг хот байгуулалтын ариун баялаг төвхтэй улс шүү дээ, тийм ээ. Одоо их өнөөгөрнөөс ахвалаад тоолоод ярил монголчууд суурин сууж байсан болгоны бэлчээртэй ажил амьдарч л байсан. Тэгэхээр энэ удаа бол бидний энэ Улаанбаатар хотын түүхийг иргэн тойрсон асуудлаар ярилцах гэдэг. Одоо бол 1912 оны 2 дугаар сард их хүрээг нийслэл хүрээ болгож улсынхаа нийслэл болгож зарласан тийм үү. Түүнээс хойш бол үндсэндээ 100 гаруй жил улсын нийслэлийн эрх хэмжээтэй энэ хот маань хөгжиж явна шүү дээ тийм үү. Тэгэхээр би Сүхбаатар багшаас ер нь энэ монголчууд ямархуу газар ийм хот суурин газар үүсгэж ийсэн бэ ер нь. Онцлог нь юу байдаг вэ? Тэр өвс ус байгаль хүн амын багтаамж, даац энэ төр харж байгуулдаг байсан баг тийм үү. Тэр Улаанбаатар хотыг яг энэ үүднээс бол яг ямар боломжийг харж энд төвлөрсөн суурин үүссэн байдаг. Тэгэхээр би бол хүн амын газар зүйн судалгааны хүндлэлтэй. Өөрөөр хэлбэл хүн ам суурьших, нүүдлэх тэр газруудын байгаль орчин усаж одоо байрал энэ төрийг судлах ийм чиглэлээр шинжилгээ манай их тэмд насаар ажилласан юм л дээ. Тэгэхээр монголчууд бол хот суурингүй байсан биш. Ер нь бүр эрт цагаас эхлээл олон хот суурин бүр хүннүүгээс эхлээл байгуулж исэн. Тэгэхээр энэ дээр нэг нийтлэг зүйл байдгийг. Ус тэгээд бэлчээр хоёрыг тэрний хослолыг хийад. Тэгэхээр нөгөө түрүү үед бол нөгөө гол тээврийн хөсөг бол адуу өхөр хоёр байсан болохоор зэрэг тэр өхөр адуу үний бэлчээр ариунтай ус сайтай хүн малын ус сайтай тэгээд нөгөө малын хөлийн тоосонд тэр хот суурин дарагдахааргүй тэр салхины чигийг бол маш нэрийн тооцдог. Жишээлбэл хар хорин бол хойноосоо байнга салхиж яадаг. Одоо нутгийн мэднэ хөлийн салхи гээд тэр өдөр орой малын хөлөөр буссан тоосвол туугдаад арилж яхаар. За тэрнийг бол Улаанбаатарыг байгуулахад анх 1778 онд их хөрийг энд суурьшуулахад бас маш сайн харгалзсан. За энэ бол дөрвөн маш хүчтэй шуургаас хамгаалагдсан дөрвөн уулын дунд. Тэгсэн мөртөө уул хөндийн салхи чөлөөтэй нэвтэрч байхаар ээлжилж салхилж байх. Өөрөөр хэлбэл энд маш их тоос тогтохооргүй. Одоогор л утаад хамгийн бага тогтохоор ийм газарт байгуулсан байхгүй юу. Туулгалын дагуу энэ хөндөөгөр салхилна. Сэлбийн дагуу, гацуурт уляастайн дагуу. За тэгээд дөрвөн уулынхаа дунд бол олон хөтлүүд байгаа. Хөндийнүүд байгаа. Энэ бүгдээр салхин гэж чөлөөтэй гарч байгаа. За тэгээд энэ байралд бол усыг маш сайн тооцсон туулгал тэгээд энэ нийтдээ бол 10 хэдэн гол туул руу одоогийн Улаанбаатарын дэвсгэр нутаг руу орж ирж байгаа шүү дээ. За хүн амын эрүүл мэндийн талыг маш сайн бодсон. Шийглэг зөөлөнд байгаартай. Олон тооны аршаантай. Одоо энэ оргил байгаа аршаан бол одоо хүмүүс мэдхээ байчлаа. Одоо их өвөрмөц аршаан шүү дээ. Аамт, үнээр тэгээд эрүүлжүүлэх талаараа тэгээд бусад олон жижиг хүүтэн аршаанууд энэ бүгдийг л тооцсон. За одоо бол зарим улсууд яриад Улаанбаатар 4 уулын дунд байгаа учраас утаа тогтчлоо гэж. Энэ бол одоо ингэж нүүрс түлээд ингэж байх юм бол тал газарч байсан л утаа тогтно. Утаа тогтно. Бүрэх талдсан заримдаа салхихгүй шүү дээ. Уултай учраас уул хөндийн салхи бас салхилж идэг. Тэгэхээр энэ 4 уулын дунд байсандаа утаа тогтчод байгаа юм биш байхгүй. Энэ богдуудыг нөхөлчхөр зэрэг Улаанбаатар утаа гарчихна гэж тийм гиний юм бол байхгүй. Тэгэхээр ургамал, байрлал, ургамал, ус бэлчээр энийг л
сайн тооцож энд байгуулсан. За одоо бол төлөвлөлт замбраагүй байгаа болохоос биш. Одоо яг нөгөө хотчлтын суурьшилтын юугаар 1 км квадратад суурьшлийн түвшнөө одоо байшин барилга байх ёстой. 1 км квадратад түвшнөө хүн байх ёстой гэсэн олон улсын хотуудын стандартаар аваад үтсэн бол Улаанбаатарын хүндэт чинь 3-4 сая хүнтэй л хот багтгал газар байхгүй юу. Даанч маш замбрааг болгоцсон байхгүй юу. Ялангуяа Ниног үлэхэд 90-ад оноос өмнө. 90-ад оноос өмнө бол бас их нарийн зохион байгуулалттай байлаа шүү дээ. За очодрох судлаачийн хувьд бол энэ нийслэлийг анх одоо их хүрээг одоо нийслэл гэж Монгол улс тусгаар тогтноод инженер хөгжлийн хувьсгал гараад ингээд тогтоож явах үе төрн энэ нийслэл ямар шиг бүтцтэй хот байв. Ямар дүүргүүдтэй тийм ээ. Одоо нэг бидний 20 дугаар зууны 100 жилийн өмнөх нийслэл маань одоо хичнээн хүнтэй ямар шиг бүтцтэй хот байв гэдэг талаар мэдээлэл өгөөч. Тийм 1911 онд монголчууд тусгаар тогтнолоос сэргээгээд тэгээд нийслэлээрээ бол өнөөгийн Улаанбаатар хот буюу тухайн их хүрээг 1912 оны 2 сарын 7-ны өдөр богдын зарлагаар нийслэл хүрээ болгосон байдаг. Тэгээд тэр үед бол нийтдээ нийслэл хүрээнд бол нийтдээ 50 гаруй мянган хүн байсан гэж. Тэгээд хамгийн томоохон одоо хэсэг нь ламнар суурьшдаг. Эндээ бол тухайлах юм бол 20 гаруй мянган ламнартай. Тэр нь болохоор зүүн хүрээ, гандан гэсэн хоёр одоо хэсэгт байрладаг. За зүүн хүрээ гэдэг нь бол өнөөгийн одоо хотын төв гэж одоо хэлж болно. Байгалийн түүхийн музей, Монгол улсын их сургуулийн А байр ингээд тэрнээс ингээд хойшоогоо ингээд хүрээ гэдэг ингээд дугуй одоо монголчуудын уламжилт тийм хүрээний зохион байгуулалттай юм байсан. За үүнээс гадна бол жирийн бас монголчууд харчууд гэж хүмүүс байгаа. Тэгээ тэр хүмүүс болохоор зүүн өмнө, баруун өмнөд хоороо гэдэг одоогийн Монгол улсын босрлыг сургуулаас бүхэн өргөө хүртэлх тэр хэсгийг бол зүүн өмнөд хороо гэдэг дандаа зүүн аймагуудаас буюу Сэцэн аймагаас ирж суурьшдаг хүмүүс байсан. За одоогийн талбайн баруун талаас одоогийн 40 мянга 50 мянгат Улаанбаатар их дэлгүүр байгаа тэр хавийг бол баруун өмнөд хороо гэдэг. Тэгээ дандаа баруун аймагуудаас буюу Засагтхан, Түшээтхан, Сайн Ноён аймагаас ирсэн хүмүүс бол тэнд ингэж тусгай байрладаг. Тэгэхээр хүрээнд бол ерөөдөө бас монголчууд ир суурьшихтаа бас тийм дэг журамтай байсан гэдгийг энэ бол бас харуулж байгаа. За мөн үүнээс гадна бол гадныхан бол байсан. Хятадууд бол 3 хэсэг газар байсан. Хамгийн томоох нь бол Маймаа хот гэдэг. 1925 онд Маймаа хотын нэрийг бол халж Амгаланбаатар болгосон. Одоо бол манай хотынхан бол Амгалан гэж мэдж байгаа. Ботаник болон тэрний уртлын хэсэг байсан. Тэгээ том хэрмэн ашаатай дарихын сүм энэ. Тэгээ тэнд бол 7 сүмээс л одоо дарихын сүмүцэн том хэрмэн ашаатай байсан. Тэрнийх нь дотор талд нь бол хятадууд суудаг. Гадуур нь бол монголчууд амьдардаг. Тэрийг бол одоо Маймааны харчууд гэж одоо нэртэй байсан. За мөн үүнээс гадна зүүн баруун дамнуурч ингээд хоёр одоо хэсэг газар хятадууд бас сууж худалдаа хийдэг байсан. За тэр нь болохоор одоогийн Тасганы овооны яг зүүн талаар байсан. Одоогийн Гэсэр сүм. Тий Баянбүр Гэсэр сүмээс ингээ хойшоогоо Баянбүрт хүртэл гэсэн үг. За мөн одоогийн Чингис хаан жиш буудлын сүүрэн дээр зүүн дамнуурчин бас хэсэг байсан. Тэнд бол бас тий худалдааны тэнд бол одоо хятадууд ногоо тарьж хэсэг. Гэхдээ баруун дамнуурчныгоод бол цөөхөн ногоо тарьж тэнд амьдардаг байсан. За үүнээс гадна одоо бас нэг хэлэх зүйлээр Оросууд байгаа. Оросууд бол консулын дэнжи гэж 1861 оноос хойш байрлсан. Тэгээ тэнд бол том Орос одоо том хотгоныг үүсгэсэн. Одоогийн зүүн дүүрэн замаас Хөвцөөрөдийн ордон хүртэлх. За мөн богд Жавзан дам хотогт 1911 онд хаан болоо. За тэрнээс ч өмнө бас юм тусгай бор эдэлбэрийн том газартай байсан. Тэр нэг бол одоогийн их тайвны гүүрэн доогуур бол нөгөө маш том дунд гол гэдэг гол урсдаг байсан. Тэрнээс урагшаага туул гол гэж байгаа. Тэгээ тэр хоёрын хооронд нутаг бэлчээрт бол зөвхөн богд өөрийнхөө нөгөө бараа болгочтойхоо хамт амьдардаг юм байсан. Тэрийг бол богдын өндгөн сүргийн нутаг гэдэг. Тэгээ богдын дөрвөн том ордны бол 3 нь бол одоо тэнд байсан. Америкийн дэнжи гэдэг байдаг ч одоо консулын дэнжи. Тий, консулын дэнжи яг баруун талд гэсэн үг. Тий, одоогийн сайд нарын 2 дугаар эмнэлгийн сүрэн дээр байсан гэж байна. Тэгэхээр зэрэг одоо саяын очоорын маань ярьсан дээр бол үзэгчдэд хандаад хэлэхэд Улаанбаатар хотод сонирхолтой бүтцтэй байсан байна. Мэдээж жирийн иргэдийн одоо сүм хийдингээс гадна одоо энэ дунд бол инх тайвны гүүрнээс урагш туулын арга хүртэл богдааны ерөнхийдөө эдлэн буюу түүний албатуудын голдуу байдаг газар байжээ гэж ингэж ойлгож байна. Нөгөөтэйгүр China Town буюу одоо дэлхийд дээр China Town гэдэг хятад тодхон тийм ээ. Маймачин гэж байсан байна. Хятадуудын зээлийн гудамж байж. За тэгээд олон улсын дипломатууд болоод Монголд одоо ирдэг
гадныхан гол суу барууныхан баядаг нь бол одоо энэ Американ дэнж, консулын дэнж гэх тийм ээ. Одоо чинь бол сансар. Тий одоо сансар хавцаа. Иймэрхүү байж гэж ойлгож болох юм тийм ээ. Үндэсний эрхчлөөний хувьсгалаас хойш 21 он гэл ингээл хойш явж байгаа. Тэгээ энэ хөгжлийнхэн явц энээсээ хойш ямар шиг дүр төрхтэй өөрчлөгдөв, ямар байдалтай болов, бас тулааныч талбар болж байсан тийм ээ. Дайн тулааныч талбар болж байсан. Энэ талаар яахан дэлгэрүүлээд ярих уу? За тэгэхээр 1911 оноос 1921 он хүртэл Монголын бас улс төрийн байдал бас нэлээд эдрээтэй. Бид нар бас дунд нь ерөөдөө бас нэг автономит болоод ингэсэн. Бас нөгөө яг таны бас хэлдгээр бас тулааны талбар бараа өнгөрөн эднэр орж ирээ. Тэрнээс өмнө нөгөө шүүшүү дааны бас цэргүүд орж ирээд гэсэн тийм улс төрийн бас томоохон үйл явдлууд өрнөсөн. За үүнээс гадна 1921 оны одоо хувьсгалын дараагаар монголчууд нөгөө төрийнхөө одоо ямар засаглалтай байх вэ? Төрийнхөө байгууламжийг ярилцаад ингээ 1924 онд бол нөгөө бүгд найрамд Монгол ус болж байгаа. За энэ үедээ бас мөн зэрэгцээд Улаанбаатар одоо нийслэл хүрээг Улаанбаатар одоо хот бол ер нь хот болгоё гэд. Тэгээд яг тухайн одоо шинэ нийгэмдээ одоо зохицуулж нэрийг бас өөрчилё гэсэн юм бас зүйл гарсан тий. За нийслэл хүрээ байгаа. Тэгээд энэ дээр ямар өөрчлөлтүүд гарсан бэ гэхээр 1924 онд анх удаа хотын захиргаа бий болсон. 24 онд. Тий 24 онд. Тэгээд хотын захиргаа бий болонгод хотын даргатай мэдээж байж болно. Ингээд бол хотын анхны даргаар бол 1924 онд Мононгийн Баяр гэдэг хүн яг томсон байдаг. Тэгээд Улаанбаатар хотын өөрийнх нь энэ газар нутгийг аль бие усаар баталгаажуулсан. Баталгаажуулаад Монгол улсын засаг захиргааны нэгж болгоод өөрийн гэсэн төсөвтэй болгоод тэгээд дотор нь ингээ хороодуудад хуваагаад ингээд одоо яг энэ өнөөгийн юм хотын одоо тийм дүр төрхийн зохион байгуулалтыг одоо хийж эхэлсэн юм байдаг. Эндээс эхлээд яг нөгөө жинхэнэ одоо яг хот гэж яг юу юм хотын дотор иргэн гаргаж ирж байгаа шүү дээ. Тэр 1925 онд Монгол Ардын Хувьсгалт намын төв хороогоор одоо хотын иргэн гэж яг хэн байх вэ гэдэг ийм сонирхолтой асуудлыг хилцсэн байдаг. Тэгээд тухайн үед маш гоё юм шийдвэр гаргасан байдаг. Хотод байнга оршин суудаг хөдөө орон гэргүй хүмүүсийг хотын иргэн гинэ гэсэн тодорхойлт гаргаад тэгээд 1925 онд Улаанбаатар хотод 61 мянган хүн байсан. Хөрмөлх болгосон шүү дээ. Тэгээд 61 мянган хүнээс 14 мянга гаруй нь бол хотын жинхэнэ иргэн юм байна. Тэгээд тэр хүмүүс бол хотын жинхэнэ яриатын бүр ингээд үнэмлэх болгосон. Тэрнээс чинь түрүүн Богдхааны үед бол одоо хүрээний өөрөөр хэлбэл хотод жоо иргэд тийм бас дүрэн байсан. Жишээлбэл одоо Тэдний сарын тэдний өдрөөс эхлээд зуны өвчсөнд орно. Тэдний өдрөөс эхлээд өвлийн өвчсөнд орно. Энтергээд ингээд нарийн. Тэгээд тийм газруудаар малтай задгаа өгж болохгүй энтергээд. Ийм нарийн өдрөөс хятад тонгогт чинь хамгийн гудамжны баруун талд өнцөгт хашаа байшингаа барьж болохгүй. Тэгээд бүр их том дүрмүүд байгаа байхгүй. Богдхааны үд шүү дээ тийм ээ. Хятадаас нэлээд бол эсвэл социализмын үед бол бас нэлээд сайн хадгалсан шүү дээ. Хотод шинэ барилга байгуулах. За тэгээд нөгөө социализмын үйлдвэрчилтэй холбогдоод шинэ үйлдвэржилт, шинэ гэр хороол, орон сууцны хороол барихын тулд газар чөлөөлөх тэр үндсийг бүр маш сайн хадгалж ирсэн. Улаанбаатар хот гээд одоо бид нэрлэдэг. Улаанбаатар гэдэг чинь одоо Час улаан өнгөтэй Баатар хүн гэсэн утгатай байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ нэр одоо ер нь хэдийгээс ямар байдлаар тогтсон бэлээ? Одоо үзэгчд бол ерөнхийдөө бас сонирхчил байгаа тийм ээ. Тэгэхээр 1924 онд Орос хятад гэрээ байгуулад Монголын статусыг хөндсөн, ноцтой хөндсөн, Монголд хохирлтой. За энэ үед бол монголчууд ирээдүгөө удаад яаралтай бүгд найр тулсаа тунхаглан зөв гэдэг дүгнэлтэнд хүрсэн байхгүй. Энэ маш зөв дүгнэлт байсан. Тэгээд үндсэн хууль батлсан. Үндсэн хууль батлахаар зэрэг нэгэнтээ тусгаар дүнсэн улс юм чинь аль биесний нийслэлтэй байх хэрэгтэй. Нийслэл бол бас тодорхой нэртэй байх хэрэгтэй. Тэгээд нийслээ яаж нэрлэх вэ гэд яриа болоход хамгийн эхлээд Баатар хотод нэрлэе гээл тэгэл зарим хүн бол бүр инээдэнтэй ар вэжин гэд нэрлэе гээл тэгэл янз бүрийн юу гараал. Тэр үед бол одоо Улаанбаатар гэд нэрлэе гэдэг нэр бол гарч ирсэн. Санал гарч ирсэн. Сонин тавьсан юм л шүү дээ. Тэгээд тэр Улаанбаатар нэрийг асуусан дээ. Тэгээд Улаанбаатар гэдэг нэрийг яагаад монголчууд их хурдан амархан хүлээгээд автсан бэ гэхээр зэрэг гисрийг Чингис хааныг зураг гэдэг юугаар нэг улаан мөртэй баатар хүн
Би зураг Монголд их байсан. Тийм. Тэгээ сүүлд хүртэл нэлээд байсан шүү дээ. Далаад дунд бас байдаг л байсан. Рерийн зурсан Тэгээд хуулсан. Баатарот нөгөө монголчуудын одоо юу. Тэгээд нөгөө шинэ үеийн юу байгаа. Тэгээд Баатар ховсгал дайш улааны тэр улаан морьтой Баатар тэрэнд нь гисэр Чингисийн энэ домог орцсон. Тэгээд Улаанбаатар гэдэг нэрийг их хурдан хүлээж авсан юм байна. Анх санал гаргахтаа яасан гэж ярьж байдаг үлээ. Тий, анх санал гаргахтаа бол одоо бид нар бол манай хотын зарим иргэд бол нөгөө Орос хүн өгсөн гэдэг. Тэгэхээр эсвэл яг бол тийм биш. Энд чинь нөгөө том хурлаар хэлсэн. Улсын анх дугаар хурлаар 1924 оны 11 сарын 26 оны үндсүүл баталдаг үзүүлж яг тэр өдөр бол Улаанбаатар хотын нэрийг хэлцээд тэгээд бол олон нэр хэрэлцээ сайн нөгөө Арбэжин Баатар энтер гээ. Тэгээд нэг залуу бол гар өргө Баатар гот хийгээд бүгд дэмжээд тэгээ байжсэн чинь Тархан Баатар гэж үтэл байгаа. Тий, тэгээ байжсэн чинь Рискулов за Баатар нь бол Баатраа. Тийм учраас энэний өмнө нөгөө улаан гэдэг үг нэмье. Хувьсгалт одоо юу яая. Одоо энэ тухайн модны одоо өнгийг нэмье гэх. Ингээд энэ одоо Улаанбаатар гэдэг нэрийг тухайн үеийн улсын ах дугаар хуралд орцсон нөгөө 77 төлөөлөгч санал хураасан. Тэгэхэд бүгдээрээ 100% дэмжсэн. Тэгээд ингээ батлаад үг мөх хэлээ алга ташаад нэлээд олон хүн үг хэлсэн байдаг. Тийм учраас энийг бол зөвхөн одоо нэг хүн өгөөгүй. Орос хүн өгөөгүй. Орос хүн бол зөвхөн улаан гэдэг үгийг санал гаргасан. Монгол гэдэг нь бол Баатар гэдэг нь бол монгол хүн санал гаргаад ингээд улсын их анх дугаар хурд оролцсон 77 төлөөлөгч баталснаар энэ нэрт ийм одоо нэртэй болсон байна гэж байна. Угаас хувьсгалт нэр боловч үнэн хэрэг дээр жирийн ард түмний хувьд бол нөгөө Чингис Гэсэр тэр улаан одоо Баатар бурхныг хэрэгдэн дав бурхныг дээдлэх энэ үзэлтэд нийцээд нийц. Ингээд сайхан одоо буусан хэрэг болж байна. За ингээд Улаанбаатар хот маань 24 оноос хойш бол ингээд ерөнхийдөө социалист хойш болж байна. Коммунист маягийн чиг баримжаатай тийм ээ. За энэ үйл явц яаж одоо өрнөж Улаанбаатар хотыг одоо хот болгоход яваа. Анхны одоо орчин үеийн барилга гой байшингууд юу баригдав одоо нөгөө их бөмбөрөөс ахгуулаад тийм ээ. Энэ бүхний одоо төвхтэй холбоотойгоор одоо юмнууд хэрэгтэй байна. За нийслэл хүрээг орчин үеийн хот болгох ажил бол үйлдвэржилтээс эхэлсэн. Кампинатыг байгуулад амар сайдын тэр 34 оролцоотойгоо санаачлагаар энд бол кампинатын 4 том үйлдвэр байгуулад тэгээд үйлдвэр ажилчдын хэдэн цагаан байшин бариад ингээд тэр хавчин бол нэг одоогор бол нэг микро орион үсцэн байхгүй. Тэрнийхээ дараагаас одоо хэвлэл үйлдвэрээс эхлээд Герман хийцэн байшингууд Улаанбаатарт бий болсон байхгүй. Тэгэл энэ үеэс эхлээд бөмбөр ногоон гэж барилгажилт эхлээд ингээд аваа явж ил 2 дугаар дайн гараад саатсан. Бүх юм саатсан. 2 дугаар дайны дараа Улаанбаатарыг шинээр юу хот болох явдал бол маш эрчимтэй өрнсөн. Тэгээд нөгөө Парижийн ерөнхий загвараар нэг төв сайхан талбайтай тэрнийхээ дагуу хамаг одоо голгол одоо чухал салбаруудаа Улаанбаатар жошт юу төв жошт буудлаас эхлээл одоо захиргаас анхны буудлын шүү Улаанбаатар. Анхны Улаанбаатар. Тэгээд ингээд энэ төв талбайгаа тойрсон барилга нь бол одоо хятадын юм уу төвдийн барилга биш. Европ грекийн уран барилга. Европын уран барилга. Өрөнд Европын стилээр юугаар загваруудаар баригдсан байхгүй юу? Дурсамж номноос уншлаа энэ баримттай байх гэж бодож байна. Таны одоо Сүхбаатар профессорын одоо хэлж байгаа үнэн. Өөрөөр хэлбэл Улаанбаатар хотын төв талбайг төлөвлөх гэж намын төвөөрөний хурал болж. Тэгээ хурал болсон нэг хүн санал гаргадаг юм байна. Тухайн үеийн л одоо хуралд орох хэрэгтэй л хүн байж байгаа шүү дээ. Нэг сайд. Ерөөсөө энэ Улаанбаатар хотын төв талбайг дэлхийд дээр хамгийн том талбай энэ Парисын төв талбай байдаг юм байна. Тэгээ Парисын төв талбай шиг хэмжээгээр тооцож хэмжээ дамжааг нь барья гэж. Гэтэл нэг хүн босч ирээ шүүмжилдэг байна. Юу гэж байгаа юм бэ? Наад чинь нэгдүгээр хөрөнгөтэй орон. Хоёрдугаар тэр Парис гэдэг чинь маш олон хүнтэй их том соёлтой орон. Манайх жижигтэр орон. Өөрийнхөө хэмжээнд юм гэж ингэж бодож. Тэгсэн ч болсонгүй хэлээд за ер нь одоо сайхан саналууд гарчээ. Ямар ч байсан тэр Парижих биш гэхэд нэлээд том талбайтай болъё. Энэ талбайг одоо ер нь энэ төвдөө ингэж төлөвлөө энэ төр гэж ингэж ярьцгааж байсан гэж ингэж ярих юм байл. Тэгэхээр энэ тухай түүхийг одоо жишээ нь Оч баяр
яг одоо яаж одоо энэ Улаанбаатарын төв талбайг одоо сонгосон юм. Одоо нөгөө Сүхбаатартай холбоотч хэл ярьдаг. Энэ талаар жоохон тодорхой ярьж. Тий. Тэгэхээр одоогийн Сүхбаатарын талбай бол 1921 онд үүссэн талбай юм байна. Тэрнээс өмнө богдын үед бол том талбай байсан. Тэрг бол богдын өргөнчлөө буюу их чөлөө гэдэг. Одоогийн Шар ордын тэр байсан. Тий, шар ордын тэр уртал том талбай нөгөө шашны нөгөө баяр ёслолууд болдог байсан. Тэгээ 1921 он нөгөө ардын өвсгөлчд орж ирэхдээ бол тухайн үед нөгөө яг нийгэм дотроо нөгөө нэг бас хиний эсрэг байсан бэ гэхээр лам нарын эсрэг бас байгаа даа шүү дээ. Тий. Тэгэнгүүт бол яг үхээр тэд нар өөрсдөө дахиад шинэ талбай бий болгоод яг тэр одоо богдын талбайны уртал том чөлөө байсан. Бас хог мог хайдаг байсан. Тэр чөлөөнд бол эндрийн талбай эндэр засаад ингээ 1921 онд бол 7 сарын 6-нд орж ирээд за тэгээ 7 сарын 8-нд бас яг Монгол цэргүүд орж ирээд ингээд бол тэр талбай дээр үг өдр хилээд ингээ 1946 он хүртэл бол энэ талбайг бол эндрийн талбай гэдэг байсан. Эндрийн газар ч гэж бас нэрэлттэй байсан. Ингээ 1946 онд бол яг таны хэлдгээр бас талбайг бас ингэж том болгох хэрэгтэй гэдэг. Яг одоогийн тэр хэлбэр төрхөө олсон нь бол 1946 онд бол цардаад ингээд 46 оны 7 сарын 8-нд бол одоогийн Сүхбаатарын хөшөөний нээлтийг хийгээд яг нээлтэн дээрээ бол Сүхбаатарын талбай гэж албан ёсоор бол нэрлсэн. Ийм одоо түүхтэй байна. За тэгэхээр зэрэг энд нэг хамгийн сонирхолтой юм Улаанбаатарын түүхэнд байдаг. Жишээ нь би бол хөдөөний хүн. Хөдөө оюутан байж байхдаа ирлээ. Гэхдээ надад юу сэтгэгдэж байсан бэ гэхээр Улаанбаатар хотын талбайг тойроод өрний сонгодог юм одоо жишээ нь уран барилгын түүхээр ярих юм бол Эртний Ором грекийн багант нүүрэн тал бүхий Европын сонгодог уран барилга. Энэ бол маш эртний уран барилга. Дэлхийн уран барилга тэр дундаа Европын уран барилгын хэв маягууд яагаад Улаанбаатар хотыг ингэж тойрож ингэж байгуулах ийм өрөм сэтгэлгийг тэр үсэтгсэн бэ? Хэн сэтгэсэн бэ? Яагаад Улаанбаатарыг ийм гоёор төлөвлөх тийм их гоё хүмүүс байсан бэ? Тэр хүмүүс хэн байсан бэ гэдэг асуулт бол надад их сонир санагддаг байсан залуухан баг. Анх Улаанбаатар гэж үзэж байгаа. Энэ талаар мэдээлэл өгөөч. Тийм 1945 оны дайны дараа Улаанбаатар хотын төвийн хэсгийг барилгажуулах ийм ажил бол эхэлсэн. Тэгээд яг тэгтээ бол одоо сонгодог загвартай буюу классик тэгээд неоклассизм үеийн загварууд гэж байна. Тэр нь болохоор эртний нөгөө грек антикийн үеийн загварууд 18 дугаар зууны үед Европод арай жоох авсаархан болоод тэрийг нь бол манай Монголд Оросоор дамжуулаад болж тэр хийсэн. За тэгэхээр тухайн үеийн нөгөө нам засгийн удирдлагууд бол хотоо бол дахиж одоо шинээр маш юм гоё хот одоо төлөвлөө. Тэгтээ 50-аад оноос 45 оноос хойш. Тэгээд ерөөхдөө бас Оросыг бас дуурайх маягтай. Оросод бас яг тэр үед бас ийм сонгодог нэлээд олон барилгууд баригдсан байсан. Тэгээд яг тэрний нөлөө бол Монголд бол шууд ингэж орж ирсэн гэж одоо бас хэлж болно. Яагаад бид нар Азийн улс мөртлөө Европ загварын стил бүгдээ сонгож байгаа. Тэгэхээр энэ дээр ч монголчууд дандаа жишээлбэл хоёр хөршөөс давж хардаг. Одоо тэдний нөлөөг мэдж идэг байхгүй юу? Жишээлбэл монголчууд шаттыг давж харна. Тэр бол нөгөө явж нөгөө одоо нэг шашин тэр авчирж штэ. Яг өөрийнх нь тэр хятадтай соёл авахгүй. Жишээлбэл Оросын нөлөөг бас үлээж авахгүй. Одоо эн чинь богд таан тулсыг үдчихсэн бас илэрсэн шүү дээ ер нь. Одоо ер нь бол хоёр хөршөөс ангид нэлээд цаашаа давж ажиллаа. 20-од оны хувьсгалын дараа ч гэсэн яг тэр улаантайд уурайгаад байсан юм эхлээд бол өсвөлдөх байгаа байхгүй. Дамбад орж зөринд орж байгаа үед чинь Европт хүмүүсээ сургая. За тэгээ аль улс руу явуулах вэ гэд бүгдийг судалж үзсэн байгаа шүү дээ. За тэгэхээр чинь за Орос эдгээр бол арай бага байна. Арай тааруу юм байна. Герман Франц сургая. Тэрнээс цаашаа бол баг Англи явуулах юм байна. Тэгээд ажил нь эхэлж гисэн тий. Жишээлбэл тэгэл баахан сургасан Германтай эдийн засгийн талаар хамтран ажилласан анхны арх пивны завод, хямны завод, одоо хям гэдгийг чи хайм гэдэг герман үгээр тэр чигээр нь авчрал хийсэн тийм ээ. Пив нөгөө пив гэдгийг пивээр нь тавиал ингээл 26 онд эхэллээ ш боригоч. Герман төмрийн үйлдвэр завод айгүй эрчимтэй ажилласан баг. Маш олон хүн сургаал. Тэгээд тэр соёл чинь 30-аад он 40-аад онд маш их нөлөөлсөн баг Монгол руу. Тэр Германы тэр Францад зурж ирсэн залуучууд яг 30-аад онд ихэнх нь алуулсан л да. Гэхдээ орж ирэхэд 33 онд ихэнх 32 онд татагтаад ороод ирсэн шүү дээ. Гитлераас яриханд гарлаа гэдэг. Тэгээд тэдний хурц тэр богино хугацаанд 3-4 жил Германд Францад байсан энэ соёл бол тэр өрний соёлыг 20 дугаар зуунд Монгол руу хүчтэй аваад ирсэн байхгүй. Одоо яг одоогийн энэ цомцог маягтай шилэн нүүрэн талтай бол энэ байдал бол монголчуудад таалагддаг. Гэхдээ өмнө нь бол
тэр Коринфын уран загварын багнат басаадтай асар сүрлэг саарл ордон байлаа. Маш гоё барил. Маш гоё барилга шүү дээ. Ордон цуглаалаас яг одоо тэр Коринф гот стил байсан шүү дээ. Тэгээд энэ Коринфын загвартын ордны яагаад би хэлэх гэж байгаа юм бэ гэхээр 95 онд гадаа 97 онд Үлзийбаатар доктор бүтээр баримт кино тэр хавьд хийдэг байлаа. Нэг газар. Тэгэхэд Францын нэг 2 жуулчин тэн дээр таарсан. Тэг ингээд ордны зураг мураг аваад талбайн тойрон ингээд зураг авч яахгүй. Тэгсэн нэг цагта 2 цагта хүрээд ирлээ. Тэр чинь нөгөө социализм дөнгөж жил яжсэн. Манай цагдаа нар чинь гадаадын хүн гээл тэгэхгүй. Тэгээд тэд нэр тэр орчуулагчтай явж байгаа тэд нэр тэгээ ярих нь. Яагаад та энэ талбайн зураг аваад байна гэсэн чинь зэрэг. Үеийн их гоё хот юм аа. Энэ дандаа юм одоо Азийн хот мөртлөө уран барилга, Европын уран барилгатай. Тэр дундаа таны энэ ордны зургийг бий бол одоо амьдралынхаа дурсгал болгож хадгална гэж. Тэг яаж энэ манай ордны их гоё байна уу гэдэг ингээд бид асуухгүй нөгөө цагдаа нар сүүлдээ найз болсон. Тэгсэн чи ингэж хэлж яахгүй. Энэ сонгодог их нүсэр загвартай. Тэгээ хүн суртлын одоо энэ саарл их юм хүнд төрхтөө. Тэгээ энэ бунхант загвар гэдэг бол энэ социализмын архитектурын их том бэлэгдэл барилга гэж энийг хэлдэг юм аа. Тэгээ одоо ийм барилга одоо баг үлдэхээ байсан байна. Тэр Украин ч гэнэ хаана ганц нэг хэм байсан. Тэгээ танаад л үлдэж. Энэ бол одоо уран барилгын нэгэн цаг үеийн одоо онцгой төрх юм шүү гэж. Тэгж хэлж ийсэн. Тэгээ би ингээд хараад нэрэж тийм болов гэж. Уул нь бол манай саарл ордны өмнөд одоо багант тэр нүгэр бол өн сөрлөг байсан да тийм ээ. Энийг бол тав маш гоё сөрлөг байсан. За өнгө мөнгөн л одоо тийм байсан юм тийм ээ. Тэгэхээр нэг үеийг хотыг байгуулж исэн улсууд Монголын нийслэл зүүн хойд Азийн нүүдэлчдийн нийслэл бий болохдоо дэлхийн одоо хамгийн уран барилгын одоо өв шимийг түүний дүр төрхийг харуулсан ийм болгоё гэж ингэж онцгой шитгэжсэн байна гэж бид нэр одоо дүгнэж болох өөрмөц хот байна өөрмөц хот байж тий гэж. За одоо Улаанбаатар хот маань асар их тэлжээ. Асар их хүнтэй болсон. Одоо ямар болж юм гэж бодож байна. Төрдөг байсан шиг л шүү. Тий. Нөгөө сонгодог загварын уран барилгуудын чинь хэм маяг одоо юмнуудыг ерөөсөө байхгүй болгосон. Нийл одоо шил толь шиг юм шиг харагдаж байгаа мөртлөө ахасар замраагүй болжээ гэж. Тэр 70-аад оны үед одоо сонинд өччихсэн өгүүлэлж байдаг шүү дээ гадаадынхны. Монголын нийслэл маш гоё. Төв талбайгаас онгон байгалыг шууд харж болдог. Энэ ямар их өрөмцөөр бодож энэ хотыг байгаалаа гэж. Энэ 46 он тэр нэг шинэ хот төлөвлөлтийг хийж байгаа чинь хот төлөвлөлтийн чинь 3 төлөлгөө байгаа тийм. Хамгийн сүүл социализм үед 4 байсан. Одоо 5 дахь бараг 6 дахь. Одоо 6 дахь дээр явж байна. Одоо ч төлөвлөлт одоо найдвар боллоо л да. Тэгэхээр чинь яг тэр 46 оны анхны төлөвлөлт дээр чинь Улаанбаатар хотын яг тэр хүрээ хэлбэрийг хадгалаад урд талын задгай тий. Одоо яг энэ Сүхбаатарын талбай баруун тийшээ явсан Энхтайны гүрлөө явдаг автозам. Зүүн талаар нь тэр маршлын гүрлөө явдаг автозам чи яг ийм параллел байгаа шүү дээ. Яг холдсон. Тэг шимтэй. Яг тэг шимтэй. Тэгээд тэрний ард чинь талбай тэгээ ордон байж байгаа байхгүй юу. Тэр ганцхан саад болж исэн нөгөө Ленин клуб байдаг те. Яг урд ганц байгаа. Зүүн талд нь Жойжлан байдаг. Тэгээ яг урд нь нөгөө номын сан барьц. Тэгээ яг тэр задгаа урагшаа яг ингээд жилөөтэй ордноос байдаг. Тэр хэлбэр нь хүрээ хэлбэртэй юм уу? Тод байгуулалттай манай хүрээний хэлбэр. Аг тойрог их тойрогчсон хүрээний. Тэгээд дугуйрх хэм маяг дээр ард дугуйг ингээд байлгажсэн. Тэгээд голоороо нэг тийм өндөр биш намхан тэгээд баруун тийшээ ингээд даялж өндөр болгож явгаа. Тэгж нөгөө одоо нисэж байгаа шуугашч юм уу? Ашин тийм ээ. Тийм төлөвлөсөн байдаг. Энэ бол айгүй тийм сонин өөрөлдөх юм бол ухаалаг төлөвлөж гисэн. Хот төлөлтийг бол яг тэр хуучин уламжлалаа хот төлөлтөө ингэж буулгасан юм төлөлт. 1954 онд Улаанбаатар хотын анхны ерхий төлөвлөгөө гаргаад тэр төлөвлөгөөндөө яасан бэ гэхээр Улаанбаатар хотыг одоо төвийнх нь хэсгийг хуучин тэр хүрээний үеийн зохион байгуулалтын хэлбэрийг шууд ингэж хэвээр нь хадгалчихж байгаа. Тэр нь юу одоо юу илэрхийлж одоо хүртэл яг тэр оригинал хэлбэр бол би байгаа гэж харж байгаа. Зарим зүйл нь бол алдагдсан. Тэр нөхөр ингээ баг тойрог хийчихэж байгаа. Хүрээний үед нөгөө хүрээчин болохоор ингээ дугуй хэлбэртэй дунд нь шишнийхэн тэргүүнийх нь орд өргөө байдаг. Гэтэл яг тэр одоогийн одоо бол баг тойрогын дунд бол яг төрийн ордон байгаа. Тэгээ урт нь юм том задгаа. Тэр задгаа хэсэгт нь бол хүрээний үед 3 том үйл явдал болдог байсан. Даншиг наадам цам харах богд иргэдээ өглөө шиг харилдаг байсан. Гэтэл хот төлөлтөөр тэрийг задгаа талбайг нь яасан мэхээр тухайн үеийн Ленины өргөнчлөө, Марксийн өргөнчлөө буюу одоогоор Чингисийн өргөнчлөө одоо олимпийн гудамж гадаад харилцаа энэ хоёроор ингэж хийгээд тэрийг ингэж ойжуулаад
богдуулын шууд ингээд хуудаас ингээд ногоон сувг ингэж хийгээд ингээд тийм задгаа болгоо. Тэгээ яг тэр уртлын тэр задгаа хэсэгт нь бол төв цэнгэлт хүрэл ингээд хийчихэж байгаа байхгүй. Тэгэхээр чи ерөөсөө яг тэр хүрээний тэр зүйлийг ингээд тий уламжлаа маяг байршил тий аваад ингэж үлдчихсэн. За одоо бүгдийн парк хийсэн шүү. Ингээ Улаанбаатар хотын одоо хөшөө дурсгал уран барилгын ингээ ярил зөндөө болчихно. Энэ Улаанбаатар хотыг бол угаасаа л монголчууд мэдэх нь энэ дөрвөн уулын дунд байдгаа л гэж хэлдэг тийм ээ. Тэгэхээр эн чинь дөрвөн уулаа одоо энэ залуучууд энэ төр мэдж яах нэг юу ямар дөрвөн уул байна, аль зүгтэй байна, ямар учиртай юм гэдэг талаар жаахан яриад тийм үү. Тэгэхээр Улаанбаатар би тэр хэлсэн байгууллагата байрлалыг л маш нарийн тооцсон. Байгалийн нөхцөл нөөц бүхэн цаг уур бүгдийн нарийн тооцсон. 1978 онд энд суурьшуулгатай. Тэрнээс өмнө ч одоо зөндөө олон газар суурьшилжээ шүү дээ. Тэгээ Батсан бүртэл ерөнхийдөө суурьшчих гээд байсан. Тэнд хамгийн олон удаа байсан. Тэрийг тойрол тэр сөгнөрөөдлийг хунцал борголтой энэ төр гэдэг. Мандал энэ төр. Тэгээд эндээ бол суурьшсан юм байна. Тэр Батсан бүрээс арай давуу гэж. Хойд хэлээс бас нэг үйлийг жаахан зайтай. Монгол улсынхаа төв рүү ойртуулж ирэх. Тэгээ энд бол хүрээ байгууллагатаас өмнө яг хоёр хийдэл байсан л да. Дамдаржаа тэрний хойно дасчаан гарсан. Тэгээд тэр хоёр хийдтэй элээс өөр нэг юм байгаагүй. Цайны нөгөө зах. Цайны зам хотын баруун талаар Сонсголонгоос ороод тэр найрамдлын баруун талд баг шижирийн даваа байгаа. Тэрүүгээр яваад өнгөрдөг. Тэгэхээр цайныхаа их замаас энэ ч бас 12-3 км зайтай шүү дээ. Тэр гадны олон уу явах бас. Олон улсын худалдааны зам ойрхон. Гэхдээ яг улаан зам дээр нь дондоор нь дайруулахгүй. Ингэж хийсэн юм байна. За тэгээд энэ таны сая одоо хэлдэг дөрвөн улаа одоо гол тооцсон байхгүй. Тэгээд богдуула хот болонгууд ер нь маш алс их харж ирсэн шүү дээ. Тэр том хүрээ энд ягаад эрэнгүүтэл одоо хүний төрлөختний ерөнхий нэг одоо муу чанар биш үү бэлэн байгалийн юм руу дайрдаг. Тэгэхээр зэрэг энэ уулынхаа ан амтан ургамлыг хамгаалахын тулд шууд дархлаад хот байгуулангата богдуула ингээд эн чинь бол маш бид нар одоо л анзаарах авч чинь болохоос 2250 км өндөр дээдлийнх нь 150 м-т мод орохгүй цармын байдалтай. Доошоо бол ургамлаар маш баян ийм сайхан уул байгаа шүү дээ. За энэ хойтлолд бол тэгээд баруун талд нь бол сонгоны арх уул байгаа. Энэ баруун талын хээржүүн нутгаас үлийн цагаан огт нь наашаа орж ирж энэ хотын ойр талбайг үлийжүүлэхээс гол хамгаалдаг хатуу хөрстэй ийм чулуу уул байхгүй ерөнхийдөө ил чулуу багтаач гэсэн маш хатуу хөрстэй. Хойтлынхаас нь болохоор ингээд Чингэлтэй уул хинтийн нуруутайгаа шууд залгаж байгаа. Чингэлтэй уул бол эмийн ургамлаар маш баян байсан. Саяхан болтол дамнаар ийшэл явж юу түүдэг байлаа шүү дээ. Жагаан бэрдэг болсон. Тэгээ одоо бол устлаа л да. Тэгээ Чингэлтэй уул богдхан уул хоёр бол амтнаар маш баян байсан. 60 он хүртэл нэг мэлцэн гараад богдуулын юу устцсан. Гахаа. Тэрнээс уйвал гахаа шилбэг байсан. Янгирч байсан гэдэг. Янгирч одоо 90 очин байдаг гэсэн зүйлдээ одоо суурьж байна л да. Тэгэл бугуул их олон байсан шүү дээ. 80 он ч 5000 бугтай байсан. Одоо энэ 70-80 бугуулдсан. Чингэлтэй уул маань ингээд юу руу эмийн ургамлууд нь баг төгдөд дууссан. Баруун тал нь баян зүрх уул. Зүүн тал. Тэгээд энэ дөрвөн уулынхаа дунд ингэж байгуулагдсан юм байна. Тэгээд богдуулын асуудал бол энэ зөвхөн бидний асуудал биш шүү дээ. Энэ одоо дэлхийн анхны ууган дархан газруудын нэг. Одоо бид богдууланд дуртай газар юм бариад байж байгаа бол явандаа нэг л асуудалд орно. Олон улсын хамгаалах байгууллагууд та нарт ингэж болохгүй гэсэн юмнуудыг бол бид нарт зөвлөмжүүдийг өгөх баг. Тэгээд зарим юмудаа нүүлгэж магадгүй. Ер нь одоо гайгуулчлаа нэг хүйтэн дайны үед нэг социалист орнууд их дарамт үзүүлдэг байхад богдуулаар далимдуулж бас бид нарт нэг дарамт үзүүлсэн шүү дээ. Анхны иш хав дархан цаастай ууланда зөндөө олон туслан байгуулсан ингээд. Тэгээ шинжлэх ухааны академиас эхлээд туслангуудаа хойш нь татаж эхэлсэн ба. Тэгэхээр энэ асуудал бол нэг гарна. Тэгэхээр явандаа ингээд богдууланд дуртай юм а байгуулад байна гэж бодож бид нэр өс болохгүй.
Төрийн ордноосоо урагшаа яваад л тэр анхны иш хуу дархан газрын дэлхийн ихний л одоо 10 орн зарим яг 1 2-т гэдгийг. Энэ уулынхаа экологтой маш ойрхон байсан байхгүй юу. Одоо төв талбай дээр шин бууг орж ирдэг байлаа шүү дээ. Төв уртлын байсан. Тэгэхээр энэ бол дэлхийд ховор юм байсан. Тэр Францын юу сэтгүүлчид ирээд тэрийг онцолж харсан шүү дээ.Аарсан баг. Энэ сайхан цагаан ордон тэгээ тэрний ойр байгаа энэ цагаан ингээд сувд шиг ийм ото ногоон байгальтайгаа шууд залгаж яана гэд. Тэгээд Азийн цагаан даг нэг дэш Францын сэтгүүлч төгсөн нэр шүү дээ. Тэр бид нар өөрсдөө өнгөрөөд хэлсэн нэр биш байхгүй юу. За тэгээ Азийн цагаан даг нь маань одоо энэ сүүлийн жилүүд 4 5 дахин одоо хүн ингээл ихсээл. Дэлхий дээр одоо сүүлийн үеийн мэдээлэлээр харахад дэлхийн том хотын тоонд орчлоо. Асар хурдтай дэлж байгаа хот гэж үзэж байна. Дээр нь болохоор асар их одоо утаа бохирдлын талд өвлийн улиралдаа байдаг юм хот гэл ингээл манай Улаанбаатар ч одоо сүүлийн үед нэлээд тийм өөр мэдээллүүд их гарч байна шүү дээ. За Улаанбаатар хотыг 70 хэдэн онд би сайн мэдх юм. Одоо нөгөө иргэдийн тоог хэмжээг хязгаарлах. Ер нь Монголд бол нөгөө засгийн хооронд шилжилт хөдөлгөөнийг дэглэх, журамтай байлгах гэсэн нэг тийм байлаа шүү дээ. Тэгэхээр хөдөөнөөс ирсэн иргэд зам явах гэж билүү юу вэ? Нэг визтэй шахуу ирдэг байсан. Тэр үе одоо яагаад Улаанбаатар хотын бодлого баримтжилжсэн юм? Энэтэй холбоотой зүйл юу вэ? Тэгэхээр хүн ам цөөтэй том нутагтай улс бол улс орныхоо нутгийг дэвсгэрийг эзгүүрүүлэхгүй ханд бол хүн амаас өөрчлөлт харьцангуй нэлийн жигд байх хэрэгтэй. Тэгээд тэрийг бол их сайн баримталж Улаанбаатар бол нэг 450-500 мянган хүнээс Улаанбаатар хүнийг хэтрүүлэхгүй байх. Тэгээд нэг ганц хоттой үйлдвэрлэлийнхаа үндсэн бүх салбаруудыг төвлөрүүлчихгүй байх. Энд бол дархан эрдэмт гэх мэтийн шинэ хотууд байгуулах ингээд ийм зорилтууд явагдаж ирсэн. Тэгээ Улаанбаатарын хүний хотыг бол ерөнхийдөө 450-600 мянган оршин суух хот болгоно гэж дэд бүтцээ бол тэг төлөвлөж ирсэн. За тэгээ 92 оны үндсэн хуулиар бол энэ бүгдийг будаа болголоо л доо. Хүүхдүүд дийлдгээр будаа болголоо. Яавд бол манай 92 оны үндсэн хууль бол одоо ер нь зөвхөн хүн амын бодлогын хувьас бол даруй өөрчлөлттэй хууль байхгүй. Энэ хууль дээр бол аль ч улсын үндсэн хууль байдаггүй хийргсэн заалт орцсон байхгүй. Иргэн оршин суух газар өөрөө сонгох хэрэгтэй. Тэгээд нөгөө талд нь бол бус улсуудын нөгөө төрийн үүрэгт байдаг нэг зүйл манай үндсэн хуульд орхигдсон. Төрийн нөгөө гол бодлогын нэг нь бол хүн амын байршил шилжих хөдөлгөөнийг зохицуулна үүрэг байсан байхгүй. Энэ хоёрыг аваа ийцсэн. Тэгээ өшөө бүр нэлийн одоо зүүнийн талсаа өвчин туссан хөл шүү дээ. Хот гэдэг үгийг аваа ийцсэн. Аймгийн төв нийслэл Улаанбаатар гэж байна үхээс Улаанбаатар хот гэж байхгүй. Нөгөө орон нутгийн хотуудыг бол бүгдийг аваад ийцсэн, сум болгоцсон. Тэгээд энэний уршгаар нөгөө ялангуяа нийгэм өөрчлөгдөж явах үед, нийгмийн харьцаа өөрчлөгдөж явах үед ийм огцом хийж болдоггүй байхгүй хүн болгоно. Ийм заалт орцсон учраас л хүмүүс Улаанбаатар руу шавцсан шүү дээ. Хэдхэн жилийн дотор Улаанбаатарын хүн бараг 3 дахин өсөж байна шүү дээ. Өнөөдөр Улаанбаатарт бол сая 500, сая 600 мянган хүн эргэж байна. Сая 300 мянган хүн байнга. Тэгээд 70 мянган хөдөөний оюутан байна. Тэгээд цэрэг байна. Бүр яахад бол бусад олон юмнууд байгаа шүү дээ. Тэгэл нөгөө томдолтоор ирж байгаа, имплүүлж байгаа гэх. Энэ тэр Улаанбаатар доктор бол тэрийг санаж байна одоо тэр Улаанбаатар хотод тодорхой хугацаагаар зөвшөөрөл авч ирээд тэгээд яадаг байлаа тэрийг одоо энэ чинь нөгөө яг энэ 20 дугаар зуунд ч Улаанбаатар хот за тэр 30-аад оны үед аж үйлдвэрийн компаниуд байгуулагдаад тэгээ нөгөө зүүнтний нуглаа Монголоотой холбогдуулаад бас зөндөө олон гинт механик өсөлтнийг өссөн байхгүй. Нэг өссөн тий. Хоёр дахь нь тэр нөгөө малыг нийгэмчилсэн. Хөдөө аж ахуйг хоршоолчихсон. Олон хүмүүс. Тэгээ нөгөө малгуу тэргүү хөдөө аж ахуйд ирж чинь ажиллах хүчний илүү тодорхой хэмжээний илүүд л байж идэг. Тэгээ бүр нөгөө малын хураачаар хөдөө байх хүмүүс чинь Улаанбаатар руу огцом хөрж ирсэн. Одоо жишээлбэл 1960 оны хүн амын тоолго байлуу. Яг тэр өмнөхөөс нэг дахин нэмэгдсэн байгаа шүү дээ бүр. Хоёр дахин өссөн гэсэн үг. Огцом өссөн.
Тэгээ энтхий чинь нөгөө гэр хороол мороол энэ төр үсээд тэр нөгөө тэгээд нөгөө нэдүүд захиж хийгдлээ шүү дээ нөгөө төлөвлөлтүүд. Тэгээд манай энд чинь нөгөө 1-р 40 мянган км квадрат талбай дээр байшин барих зорилт. 2-р 40 мянгат. Дахиад 80 мянган метр квадрат байж байна. Тэгээд 50 мянгат. 1-р 40 мянгатыг Оросууд барьж өгсөн. 50 мянган метр километр талбайд хятадууд барьж өгсөн. 2-р 40 мянгатыг бол манайха өөрсдийн инженер техникийн хүчээр барьсан. 1-р 120, 2-р 120 гэдэг талбайгаар явуулчих. Бас хятадуудын нөгөө хөрөнгө оруулалт. Бид нар хурж ирээ сайн дураараа барьж өгсөн биш л дээ. Нөгөө хөнгөлөлтөө зээл. Бослогоо тусламжийн мөнгийг бид манай тэр үед чинь маш сайн ашиглаж асар их том бүтээн байгуулалтыг 1954-өөс оноос хойш эрчимтэй хийсэн байгаа шүү дээ. Асар их мөнгөөр. Зөвхөн одоо хятадаас 28 сая доллар авсан байдаг. 55-аас 66 найрамдалт харилцаанд тав. Энэ үед асар том бүх бүтээн байгуулалт 2-р цахилгаан станц. За тэгэл энэ саяны хэлдэг баярууд тийм инх таймны гүүр. Тэрнтэй өрсөлдөөд зөвлөлт холбоот улсын тал манад бас хөрөнгө аж эхэлж байгаа. Энэ чинь нэг 2 сайлын үнэ саана гэж ярьж байгаа шүү дээ. Монгол баяжж байгаа хгүй 2 үнэтэй мөнгө хөрөнгөтэй болоод. Тэгэнгүүт нөгөөдөл чи өрсөлдөд 15 дугаар микроарион, 12 дугаар микроарион гэх тийм үү. Ингээд өрсөлдөөн. Тэг явна. Тэгэнгүүт эдгээр барилга орон сууц нийтээ орон сууцаар өрсөлдөнгүүт манай нөгөө нөхдөө чинь социал систем бусад орнуудаар үйлдвэр аж ахуйн газруудыг бариулах зүйлүүд хийсэн баг. Тэгээд нөгөө Чехаар, Германаар, Чехаар тэрүүгээр, Польшаар тэрүүгээр, Урмэнээр тэрүүгээр бүгдийг ингээд бариулсан. Огцсон. Тэгээд энэ чинь 46-аас 1989 оны хоородлохын 44 жил болвол монголчуудын одоо жинхэнэ үсрэлт хийсэн үе баг. Өмнөх амжилтаа бүр давж туулаад тийм асар том. Дээр нь энэ чинь зүгээр барилга байшин Улаанбаатар хотыг хөгжүүлээд байснаас гадна нийт хүн амаа эрүүлжүүлэх боловсролтой болох асар том бодлогын дотор явагдсан. Тэгээд одоо хүн амаа эрүүлжүүлэх ажлыг маш сайн хийлээ. Хүн амаа эрүүл боллоо. Боловсролтой болчлоо. Хот суурин газрууд хөгжлөө. Улс орон хөдөө аж ахуй хажуу үйлдвэр орон болчих. Яг энэ хооронд ч Улаанбаатар хотыг одоо бид нар ярьж байгаа хооронд. Тэгэхээр энэ зүйл чинь бол одоо өнөөгийн Монголыг бий болгох гэж байгаа байхгүй. Тэр суурин дээр бид нар одоо яваад байгаа. Тэр инерцээр нь явж байна. Тэгэхээр чи яг энэ 60-аад оны үед хүн ам ингээ ихсэнгүүд тэнд ямар бодлого барьсан бэ гэхээр нөгөө нүүлгэн суурьшуулах юмнуудыг нөгөө хотыг хорьсон шүү дээ. Хотод хэн амьдрч чадах юм. Хотод амьдрын гэдэг чинь бүр асар их арын хаалга энэ төр за одоогийн хэл арын хаалга шилжин гэдэг чинь зөвшөөрөл тийм. Тэгээ өөрөө тэнд амьдрах юмаа хэлж чадна. Ийм учраас би амьдрч чаднаа. Наадахгүй тийм. Одоо бол өнөөдөр энэ бодлого алдагдсан учраас энэ чи ялангуяа 2000 оноос өмнө бол тодорхой хэмжээний татвартай байсан. 50-60 мянган төгрөг авдаг байсан. 50 мянган төгрөг. Тийм. 2000 оноос хойш энэ чи байхгүй болгоцсон учраас 2000 оноос хойш энэ манай өнөөдөр энэ 18 жилийн хугацаанд бол Улаанбаатар хотод энэ механик өсөлт асар орж ирлээ шүү дээ. Тэгээд нөгөө хот хөдөөгийн хүн ам нөгөө хотын суурин иргэншилтэй хүн ам янз бүрийн соёлын давхраа тийм үү нийгэм бүх юм холилдсон. Тэгээд бүгдээрээ нэг хотод амьдарж байгаа мөртлөө өөрөө өөрсдөө ад үздэг тийм үү. Нүглийн сэрж байгаа. Тэгэхээр энэ дээр чинь юу дутагдж байгаа нэхэр нөгөө бид түр яриадсэн дүүрэн хотын дүүрэн гэж нэг байх хэрэгтэй. Хотын стандарт гэж байх хэрэгтэй. Хотын соёлын хэмжүүр тийм үү. Хотын шаардлага гэж байх хэрэгтэй. Энэ бүгд байх. Улаанбаатар хот, Дархан хот, Эрдэнэт хот эдгээр бол яг адилхан байх шаардлагагүй байхгүй. Эрдэнэт өөрийн стандарттай, өөрийн дүрмтэй, өөрийн аж төрөх хэв ёстой тийм үү. Өөрийн амжиргааны шаардлагатай байж болно. Улаанбаатар нийслэл хот гэдэг бол бүр өөр төвшнөх байх хэрэгтэй байхгүй. Энэ мэт зүйл ингээд маш даруйхан одоо бид нар ингээд засахгүй болвол тэгээ одоо ганц ярьдаг юм нь дахиад дагуул хот байгуулъя. Эсвэл шинэ нийслэлтэй болъё гэж шүү дээ. Энэ замбраагүй байдалтай буугаад өгсөн байна шүү дээ. Тэгэхээр энийг буугаад өгөх биш засах хэрэгтэй байхгүй. За 20 дугаар зууны дагуул хот гэдэг бол Улаанбаатарыг аврахгүй бүр улам хүнд байдлаар болно. Жишээлбэл одоо Майдэр гэдэг манжин нэртэй хотыг төвд нэртэй хотыг энэ урд байгуулна гэж юм тийм үү? Богдуулах уралд. Ингээ богдуулны бүслэгдэх гэж шүү дээ. Тэгээ хөөшгтийн юу бүхгийн хөндөө орох төмөр зам юуны дагуу 100 мянган хүнтэй. Тэгээд бусад энэ дагуул хот байгуулнуудыг бол улам л хүн шавна. Сая одоо ерөнхийлөгчийн зөвлөх Пүрүдава гэдэг хүн ярьж юм лээ. Телевизээр
Улаанбаатарын хүнийг 2000 хэдэн онд гинэ 2,400,000 болгоно гэж. Гүү яаж байгаа Улаанбаатарын бүгдээр энийг газар амьдрах монголчууд. Тэгэхээр чин тэр үед хөдөөд ерөөсөө сайн хөрөхгүй хүн үлдэх юм шүү дээ. Тэгэх гээд байна. Ер нь хотыг бол маш их болгоомжтой хүн амын бодлого геополитикийн үүднээс их нарийн төлөвлөж барих ёстой шүү дээ. Хөдөөгөө хөгжүүлэх хэрэгтэй байгаа. Тэгээ одоо бас хотоо орион дүүр мөргийн нэрлэхтэй гудамжаач гэсэн одоо бид нар жаахан болгоомжтой хотыг дүнжин гарав гээд бас л төвднэр тий. Тэгэл цам гарав марав одоо дандаа л нэг төвднэр ороод ирчихлээ шүү дээ. Тэр нөгөө манжи ихшээд үед бүх юмыг төвд нэртэй болох бодлого чинь санамсаргүй одоо орж ирээд байна. Орсын үед тэгээд Орос нэртэй бас хэдгээр болсон тийм ээ. Тэгэхээр энэ монголоор л нэрлэж явах. За одоо Улаанбаатар хот маань ингээ бидний сүүлийн 100 жилийн түүхийн ерөнхий тоймыг ярьчлаа. Одоо Улаанбаатар хотыг цааш нь за мэдээж олон асуудал бай тийм ээ. Утааг аль эхлэнэ. Гэтэ ер нь цаашид одоо Улаанбаатар хотыг аваад явхад ямар шүү тулгамдсан ойр зүрийн шаардлага байх шиг харагддаг вэ? Та хоёрын хувьд. Тий, тэгэхээр одоо Улаанбаатар хот дээр бол хэд хэдэн асуудлууд байгаа. За нэгдүгээрт нь бол бидний хамгийн санаа зовоодог өдөр тутам тулгардаг асуудал хаягжилт байгаа. Гараал ерөөсөө бид нар чинь одоо гараал төөрнө. Тий, гараал бараг төөрчгöd байгаа. Тий, гудамжаар ярих юм бол манай хотын бол бүгд төөрнө. Тий, гадны нэг жүүлчин ирээл бид нар гудамжинд ирээл төөрчлөө гудамж асуухаар бид нэр ерөөс нэгж бараг мэдэхгүй шүү. Гудамжаа мэдэхгүй. Тий. Хүнсний хойд гэж мэдхээс хүнсний хойд ямар гудамж. Тий, ямар гудамж гэдгийг мэдэхгүй. Тийм учраас бол бид нар хоттой ингээд төөрчгöd байгаа. Ийм хүмүүс. Би одоо гэрээ одоо манайх зэргийн зүүн талд байдгаа гэж 20 жил хэлж шүү дээ. Зэргийн зүүн талд. Тэр ямар гудамж юм, ямар талбай. Одоо монголчуудын бас энэ яг уу ер нь бол социализмын үед л бол тийм хэрэгцээ шаардлага байгаагүй баг. Яг тэгвэл их дүрмжсэн их нарийн их том хот байгаагүй учраас бид нар гудамжуудыг монголчуудын нүүдэлчний баримжаагаар нөгөө зүг чигийн баримжаа онцлог цэгүүдээр нэрлээд яваад байсан. Гэтэл тэр бол Жаваасынгийн гудамжийг нэрлсэн байх боловч тэр гудамжийг хэлэхлээр хэн ч сандгүй тийм ээ. Ийм байдал үргэлжлээд байна уу? Энэ юу болоод байна? Тэгээ өөр ямар шаардлагууд байна? Өөр одоо жишээлх юм бол хотод хамгийн том бас нэг асуудал бол яг утаанаас гадна нэг хөрсний бохирдол байгаа. Тий, хөрсний бохирдол бол одоо Улаанбаатар хот бараг утаанаасаа бараг зарим судлаачдад илүү гэж үзээд байгаа шүү дээ. Маш олон их гэр ороолуудтай ийм асуудлууд байна. За энэ мөн дараагийн асуудал хот төлөвлөлт байгаа. Тэгэхээр 1900 ер социализм үед бол Улаанбаатар хот бол маш гоё төлөвтэй гэсэн бид нэр ярьлаа тий. Одоо төвийн хэсэг нь бол 4 давхар барилгаас дээш гардаг тийм ансамблтай тий намхан байсан. Тэгээд нөгөө ингээд гадагшаага ингэж өндөр болохоор ингэж одоо хийдэг байсан. За тэгээд ер нь бол ардчилсан нийгмийн дараа бүр 2000 оноос хойш ялангуяа газрыг нөгөө хөв хүнд өмчлөдөг босноос шалтгаалаад Улаанбаатар хот ямар асуудал үүссэн бэ гэхээр нөгөө хот төлөлт гэдэг бодлого алдагдаад социализм үеийн нөгөө орон зай дээр шууд одоо ямар нэгэн барилга хөв хүн одоо өгөөд ингээд барьдаг болсон. Энэ бол ерөөдөө төлөлт гэхээсээ илүү социализм үеийн тэр хотын сүрэн дээр тэр зайнуудын одоо бүглэх гэсэн шамбаралдаан гэх юм да тийм өрсөлдөөн болсон. Энэ бол маш олон хүчин зүйлүүдээс бас нөлөөлж байгаа. Нэгдүгээрт нь бидний бас эрх мэдлийн хүмүүсийн хоорондын газрын 8 явсан. Хоёрдугаарт нөх юм бол хотыг яг тэлхээ тэгэхээр нөгөө дид үтцийн үед боломжгүй болчихоо нөгөө дулааны цахилгаан станцууд чинь баригдаагүй учраас тэр яг дулаан байгаа газраа л барилга байшин баригдана үхээс тэр гадна бол барилга байшин баригдахгүй гэдэг ч юм уу те. Ийм олон асуудлаас болоо хотын төлөвлөлт бол энэ бол яг энэ тухайн хүний удирдлагатай холбоотой байхгүй юу? Тухайн үед хотыг хэн удирдах ийсэн. Төр засгийг хэн удирдах ийсэн. Яагаад тийм бодлого бариагүй нөхдөд. Одоо жишээлбэл төрийн ордныход иргэд өндөр байшин барьж болохгүй л байхгүй юу? Засаг манай Монголын төрийн ордон байгаа шүү дээ. Тэгэл эргэн тойронд намаахан өндөр байж. Тэгээд дээрээс нь хараад одоо яах аюулгүй байдлаас нь талаас тэр ёс сурчсан талаасаа тэр хотын ансамбл талаасаас тэр ерөөсөл болохгүй. Ингээл өндөр байшин төрийн орднод аваад үүсгэсэн. Тэгэхээр эдгэрчээр чинь бид нар яг хуу түүх тооцох байх л да хариуцлага юм. Тэр түүхэнд бичигдэх байх. Хэн гэдэг хүний даргын үед хот төлөвлөлт алдагдсан юм байна. Энэ яагаад Улаанбаатар хотыг ингээд дампууруулваа. Түүх дээр шүүгэл шүүн шин. Хэмжээний нэг цагт 20 30 40 50 жилийн дараа Монголын түүх бол ингээд шүүхийн шүүхээс илүү түүхийн шүүх чинь хатуу чанга урт удаан хугацаанд байдаг юм шүү дээ. Тэгээ тэрийг л одоо ер нь хүмүүс ажил бодож юм байна тийм ээ. Улаанбаатарын ирээдүйг ярихдаа улс орны нэгдсэн бодлого төлөвлөлт бол одоо манайх байхгүй гэдэг юм. Социалист нарууд бол маш нарийн төлөвлөлт шүү дээ.
энэ тэгэл холбож үзэхгүй бол жишээл одоо ипотекийн зээлийг одоо бол Улаанбаатар зогсоомоор байна. Тэр одоо хүн амын болоод геополитикийн үүднээс ипотекийн зээл бол аюултай шүү дээ. 2008 онд Америкийн эдийн засгийг ипотекийн зээл татчихсан шүү дээ. Тэгэхээр бид бол гээд нэг юм сонсцохоор тэрийг юу яадаг вэ? Ипотекийн зээлийг бид одоо аймагуудын төв, улсад хотууд нэг газар өгөх хэрэгтэй. Ингэх юм бол Улаанбаатар шавхаа болно. Улаанбаатарын барилгын үн дэше шидэгдэхээ болно. Одоо бол Улаанбаатарчууд дотроос ипотекийн зээлийг дийлээд одоо тэр орон сууцын чинь бүгдийг авчих болцоо ер нь л том багтаа. Нөөц нь барагдаж байна. Тэгээд энэ шилж хөдөлгөөний ерөөсөө энэ сая хотын захиргаа харин зөв шийд гаргалаа. Ингэж зохицуулахгүй бол аливаа хот гинт төсгөрөө гето болно гэж нэг дэлхийн одоо том юу байна шүү дээ. Нөгөө ядуучуудын задгаа хороол бий болно гэж. Нэг нь өгүүлэхэд манай гэр хороол чинь сүүл рүүгээ захирах нь бол тиймэрхүү хэлбэрт орсон шүү дээ. Тэгэхээр энэ дагуул хот байгуулах тухай гэдэг энэс бүр ухрамаар байна. Энэ ингэж яриха болмоор байна. Жишээл Майдэр хотыг хаанаас юугаар усчлуулах юм? Гэх мэт юм байна шүү дээ. Тэгээд нэг юм руу хушуурч ороод уруу зөв нь мэддэхгүй юм руу хушуурч орж явахаар баталгаатай олон улсын жишгийн юмнуудыг л сайн судалж барьж үзэх хэрэгтэй байна л да. Тэгээд удирдлагуудад аппаратуудад мэрэгжлийн хүмүүсийг оруулахгүй бол хотын захиргаанд нэг дурын газар тарилгийн хүн очиод айлуур хашаанда газар ногоо тариг нэг бахан шугсан шүү дээ. Хотын хөрсийг өстө сийчиж өгч тэр услахын тулд ус хаана байх вэ тийм ээ. А нэг үе 90 хэд онд одоо гэр хорооллын айлууд бүгдээр үнэтэй байна тэр гэсэн шүү дээ. Тэр ч одоо юу идэх юм? Гэх мэтийн нэг тийм мэрэгдийн биш удирдлагын улсуудыг л энэ хотын захиргаа тэгээд бусад нэг төрийн байгууллагууд айлуулгаар цөөлмөр байна. Тэгж энэ Улаанбаатарын асуудлыг их алс улс орны хэмжээгээр нь жиг дарахгүй бол дан Улаанбаатар яах юм бол нэг хороон дарга, нэг дүүргийн дарга, нэг хотын нэг салбарын дарга өөрийнхөө юмыг л дээш нь гаргах гэж бодлоотулж эхэлнэ. За ингээд одоо нэг захиргаатай, нэг замбараатай, нэг сахилга баттай, нэг дүрмтэй, нэг стандарттай болмор байгаа юм да. Чи одоо 3 4 талдаа тарчихсан хариуцлага үлээх хүн байхгүй л дээ очиод байна да. Ингээд ерөнхийдөө бол та гурвынхаа яриаг бол сонслоо. Улаанбаатар хотын сүүлийн 100 жилийн түүхийг за тэрнтэй холбогдох зарим асуудлын талаар бид нэр үзэгч та бүхэндээ сонирхууллаа. За төгсгөл рүүгээ бол нэгэн тийм одоогийн хотын байдлыг хүмүүжих, жаахан уус төржих, иймэрхүү аяс руу орж байгаа нь яа харахгүй Улаанбаатартай бас түүхтэй холбоотой нэг хэсэг учраас ингэж ярьж байгаамаа. Ингээд сая одоо түүхчид судлаачдын маань саналыг та бүхэн сонссон. Эндээс авах гэхийгээ одоо жишээ нь аль болохоор одоо жишээ нь өөрийнхөө хэрээр авахыгаа авч гэгээд ингээд манай нэвтрүүлгийн энэ удаагийн үзэгч болж ирсэн та бүхэнд баярлалаа.